хөгжил нийгмийн хамгааллын яамны харьяа бүгд найрамдах Солонгос улс дахь нийгмийн хамгааллын үйлчилгээний төвөөс олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр буюу 3 дугаар сарын 8-ны өдөр бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч буй Монгол иргэдэд зориулан нийгмийн хамгааллын өдөрлөгийг зохион байгуулсан билээ. Өдөрлөгийн хүнд зочдоор хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ, Монгол улсаас бүгд найрамдах Солонгос улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Гамболд, Сөүл хотын Кандун дүүргийн засаг дарга И Хэшиг болон албаны бусад зочид төлөөлөгчид өргөдөн оролцлоо. Уг өдөрлөгийн хүрээнд нийгмийн даатгалын мэдээлэл зөвлөгөө өгөх, шинээр даатгалд хамруулах, нийгмийн даатгал нийгмийн халамжийн тухай хууль тогтоомжийн талаар мэдээлэл хүргэх, хариуцлагатай даатгуулагч өргөмжлөл гардуулах, олон соёлт гэр бүл элтгэлийн уралдааны шагнал гардуулах, сэтгэлийн өг захидлын уралдааны шагнал гардуулах, бүгд найрамдах Солонгос улс дахь Монгол сургуулийн шилдэг сурагчдад сайн өвлөс авиас медаль гардуулах, салхи хамтлагийн ухаарч амжаагүй бүх нийтийн төлөө тоглолт зохион байгуулах, утасны SIM карт үнэгүй холбох, банкны үйлчилгээ зэрэг арга хэмжээнүүд болж өнгөрлөө. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах хөтөлбөрийн баялаг мэндийг хүргэе. Бид дараа болтыг хасгаа бүсгэж байгаа учраас хаалттай зориулаад боосгож байна. She
잘해줘서 안하신 거니까 오늘들이 그렇게 다 먹는데 일단 보면서 맛있고 일정하가 다 힘들게 야 다음에 믿음 아름다운 주님은 байгуулагдсан тэр цагаас хойш өнөөдөр хүртэл дуулж байгаа дуунаас шилдэг гэсэн харилаанд өнөөдөр таамагтай хүрэх болно гэж арамтан 주님 дуулжсэн анхны дуунуудын маань дурсамж гэдэг үг дуулаад дахиж уусаа Ahora, vosotras, Сэтгэл үнэхээр өндөр байна. Бид нэр ийм халуун дотн их гоё энерги бид нэр цуглууллаа. Энэ бол биднэрт маш их том бэлэг болсон гэж бодож байна. Одоо Солонгос улсад хэдий ажиллаж амьдарч байгаа монголчууд маань тий амьдарч амьдралынхаа төлөө зүтгэж байгаа хүмүүс маань бас завгүй байдаг хүмүүс маань өнөөдөр манай салхи хамтлагийн тоглолтыг хүрэлцэн үзэж уур амьсгал бол үнэхээр их гоё байсан. Би халуун боллоо. Тэгээд бүх үтсэн нийт бүсгүүчдтэй бас Мартин Ани мэндийг хүргье. Зэрэгтэл бас гарч ирж тайзан дээр бас цуг дуулж байна. Тий. Гинт одоо ямар сэтгэл төрөв? Тий үнэхээр гоё санагдсан л та. Тэгээд ер нь тэгж сэтгэлийнхээ төлөө гоё ил гаргаж байгаа хүмүүс биднэрт маш их таалагддаг тий. Тайзан дээр бас хамт уулж бүжиглэхэд гоё байсан. Дэлхийн өнцөг болон бүрд байгаа монголчуудаа одоо Аз жаргал эрүүлийн их сайхан бүхнийг хүсье өрөө. За баярлалаа. Одоо Өхөн амын хөгжил нийгмийн хамгааллын яамныхаа хамт олонд маш их баярлалаа. Бүгд Солонгос улс дахь нийгмийн халамж хөгжлийн төвийн бүх ажилчид болон өнөр заяа дарахтаа маш их баярлалаа. Бидний тоглолтыг хийхэд маш их хөдөлмөр гаргаж хийсэн те. Хүмүүстээ яаж хүргэх вэ? Бүх юмыг хийж өгсөн бас хамт олондоо маш их баярлалаа. Хайртай шүү. За бүгдөө нэгэн талаа хаалгачаа тэгээд одоо өөр хэлэх зүйл байна. Өөр байхгүй далгаалдаг шүү. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Come on,
Тэр үнэхээр байна. Хайрыг голдосон хүн бол хизээш чаддгүй. Тийм үстэй. Окей. За одоо бүгд нэг дууны дахиж дуулж үзье тхөө. Хайрыг голдосон хүн чаддгийг сонс. Би мартигэ. Вата шанах био. Хайрыг чэ. Баярлалаа ингээд мартын шиг бүгдээ чам дуунаасаа одоо бүсгүйж дууна.
гэрүүлээрээ найз нөхдөөрөө хамтдаа нэг сайхан байсан монголчууд залуучууд та бүхэндээ маш их баярлалаа. Хэрвээ магадгүй дараа дахин боломж олох юм бол дахин ирэх болно. Тэгээд та маань бас Монгол очоод бас хамтдаа гэж хэлж бидний дараагийн бүхэн маань бидний тоос тэндээ бичсэн ухаарч явж байгаа Айдаа готов үгүй шанс хийх. Сайн сайн бүсэё. Нийгмийн хамтлагийн хамтар сайхан маш баярлалаа. Хамтдаа офисын боломжийг бид агуулга замаас их шалтгаан хийж байгаа маш их баярлалаа. Энэ сайн маш их баярлалаа шүү. Өнөөдөр баярлалаа маш их баярлалаа.
Тоглолт ямар шүү болоо сэтгэлээс гоё сайхан бодож байна. Ахаа. Нилээ олон дахин ирж тоглох болтгой гэдэг. Сайхан байна. Сайхан хамтаа гарч иржсэн тэр үеийн дурсан санаанд орж ирсэн. Сайхан тоглолт боллоо монголчуудад зориулсан. За баярлалаа. Тоглолт ямар шүү болоо? Сайхан боллоо. Үнэхээр их таалагдлаа. Сэтгэл хөдлөж байна уу? Хөдөлгөө яг өстө сайхан байна шүү дээ. Баярлалаа. Монголчуудаа ирээс ингээд тоглолт хийх айгүй сайхан байлаа. Уран бүтээл амжилттай сайхан амжилтнаас. Энэхүү удирдлагын арга хэмжээ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамны харьяа бүгд найрамдах Солонгос улс дахь нийгмийн хамгааллын үйлчилгээний төв зохион байгуулсан бөгөөд бүгд найрамдах Солонгос улс дахь Монгол улсын элчин сайдын яам Сөүл глобал төв, Сөүл хотын Кандун дүүргийн засаг даргын тамгын газар, бүгд найрамдах Солонгос улсын үндэсний тэтгэврийн албаны олон улсын хамтын ажиллагааны төв, Мят компани, Korean Air компани, Korean Mobiles утасны компани, Хана банкны PEC үйлчилгээний төв, MJL радио, Солонгос улс дахь Монгол оюутны холбоо зэрэг байгууллагад дэмжлэг үзүүлэн хамтран ажиллаж оролцлоо. Тус арга хэмжээнд бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч буй нийт 1000 орчим монгол иргэд хүрэлцэн ирж, өөрт хэрэгтэй мэдээлэл үйлчилгээг аван их нутгаа сансан сэтгэлүүдтэй нэг өдрийг хамтдаа өнгөрүүлсэн юм а.